За үндэсний баярын албан тухай хууль үндэсний бүхний дөрмийн дагуу бол одоо бид тэргүүлэгчд хуралдаж эренбэлсэн. За энэ эренбэр бол одоо нодин жилийн эренбэлсний дагуу Г өсөх 2. За ингээд А сүхүүд гэсэн энэ эренбэгийг гаргаж одоо аль бий өсөөр манай салбар хороонд ирүүлсэн. За өсөлт салбар ороо хуралдаад бол одоо энэ талаар хэлцээд за дөрмийн дагуу бол одоо үндэсний бүхний холбооноос гаргасан энэ одоо эренбэгийн дагуу явах юм байна. Манай салбар хороо бол янз бүрийн эренбэгийг тогтоох ийм одоо эрхцүүлэн үндэс бол байхгүй. Тэгэхээр энэ одоо гаргасан энэний дагуу одоо энэ жилийн наадам бол явнаа гэдэг.